За өмнөх хэсэг дээр эдгээр одоо хөрсний тийм ээг бүрдүүлдэг хэсгүүдийн талаар хатуу шингэнхийн хэсгийн талаар үзсэн байж байгаа. За тэгэхээр эдгээр агаар болон усан хөрсөн давалж байгаа ус чигийн хэсэг мөн хатуу хэсгүүдийн талаар нэрвэжлэн одоо доош нь болгож үзье. Тэгээ өмнө нь болохоор тагэд газар зүйн хичээл дээр болохоор тодорхой үзсэн байх учраас тийм машин бүдүүч маягаар ерөнхийлсэн маягаар ингээд өмнөх юмнуудыг нэгтгэсэн мөн дээрээс нь илүү одоо оновчтой ойлголт өгөхөөр ярилцъя. За тэгэхээр хөрсөн талаар тодорхой хэмжээ нь бол агаар агаал гэж яддаг байх нэ гэж үзэх нэ. Тэгэхээр агаар бол усны хэсгээ болохоор бид нэр тэрийг одоо байгаа хоосон гэсэн бидгээд болохоор ямар нэгэн усгүй байх тэр хэсгийг нэг одоо тэр чигтээ одоо агаараа дүүрсэн байгаа хэсгийг болохоор бид нэр хөрсний нүкс өвшил гэж хэлж байгаа. За тэгэхээр хөрсний нүкс өвшлийг бүрдүүлэгч одоо эзлэхүүнээр нь бий болгогч зүйлс нь болохоор агаар болон тухайн хөрсний агаар болон одоо энэ хөрсний ус хоёр бас бол бий болно гэж үзнэ. За тэгэхээр хөрсний агаар гэдэг нь болохоор агаар мандалтах агаараас ялгаатай юу юм бэ? Тэ мэ? Гэтэхэр за одоо энэ ерөнхийдөө хөрсөн давалж байгаа агаарын ойролцоогоор 78-87% азот бол эзэлж яадаг байна. За хүчил төрөгч 10-20%, за нүр сүчтэй хий 0.1-12% гэх мэт иймэрхүү маягаар хэрцэнгөө өөр агуулмжтай байдаг хөрсөн давалж байгаа агаарын найрлагыг бид нар задлж үзэх юм бол. За тэгэхээр энэ нүр сүчлийн хий хэмжээ ер нь бол маш их талайцсан ихтэй өөрчлөлттэй байгаа. Тэгэхээр та бүхэн ерөнхийдөө ойлгож байгаах яг нүр сүчтэй хий ийм өөрчлөлт хий байдаг юм бэ? Агуулгын хувьд тийм ээ. Хөрсөнд гэхдээ энэ тухайн хөрсний температур тий дулаан чигийн хэмжээ бол их багтсан. Тэнд бол ялцралын явц бол их хэмжээ. Тэгэхээр хөрсөнд тодорхой хэмжээ нүрслийн хий бол ялгардаг. Тэгэхээр энэ ялгарлын хэмжээнээс шалтгаалуулаад ийм байдлаар хэвлэлцдэг байгаа. За хөрсөнд давалж хүчил төрөгчийн хөдөлгөөр хүн адилхан юм тогтмол биш 10-20 гэж байгаа хөв байгаа. Тэгэхээр энэ болохоор хүчил төрөгч мэн хөрсөн давалж байгаа хүчил төрөгч мэн тэнд явагдаж байгаа хөрсний бусад хинүүдтэй харилцан үйлчлэл орж эсэлхийнх нь процессыг явуулах мөн одоо уусмал ийг бол өөр хин хэлбэрж шилжүүлэх хин хэлбэрийг бол уусмал шилжүүлэх юм тийм байдлаар тий хэрэглэгддэг учраас иймэрхүү байдлаар бол өөрчлөгдөж байдаг. Азот бол яхаа аргагүй бол ургамлын ургалт нь бас маш нэг чухал хүчин зүйлийн нэг нөлөөл байдаг учраас тий энэ болохоор азот гэдэг чинь энэ буюу тийм ээ энийг бид нар хөвчлэн болохоор нитрит гэж хэлдэг байгаа. Энэ азотын шин жишээлхийн бодисын хэсэг бол байдаг. Тэгэхээр энэ нь болохоор яхаа аргагүй хөрсний бас агарыг бүрдүүлж байгаа бас нэг хүчин зүйл мөн дээрээс нь адилхан харилцаа холбоо тий энэ бас ихэр орж байгаа бусад хими элементүүдтэй тэгэхээр фосфор калий гэх мэт тийм ээ эдгээр зүйлүүд харилцаулжилт орж байгаа учраас иймэрхүү маягаар бас өөрчлөлт хий байдаг юм шүү гэдгийг бол таагдад хэлхий аа гэсэн юм аа. За тэгээд нэмэлтээр таагдад бас уншаад тий илүү өнө ойлтоо бол өргөжүүлж болно. За тэгэхээр хөрсөнд бол агаар бол юм байна. За тэгэхээр энэ нүкс өвчлийг бүрдүүлж байгаа агаар болон ус хоёр болохоор нэгээс нь нөгөөрөө ингэж тий шилжинтхий байдаг. Одоо хөрс бол агаар хоёрыг бүрдүүлж байгаа нэгсийг бидгээд нийт 100% юм бол тийм ээ. Үний нэг хэсэг хувийн тийм ээ агаар бүрдүүлнэ. Нэг өөр нэг хэсэг хувийн болохоор энэ усны бүрэлдэхүүн тийм ээ бий болгоно гэсэн үг. Тэгэхээр ялангуяа хөрсөнд одоо чиг тийм ээ хурдан сэх ороод хөрсний нүкс өвчлийг дүүргэцсэн юм агарын эзлэх хөв нь болохоор багасч яадаг. Харин эсрэгээрээ хөрснөөс өвчлөлт ихэр явагдаад хөрсөнд их ус чигээ агуулмж буурцсан хөрсөнд агуулдаг агарын хэмжээ агуулмж бол нэмэгдэж байдаг юм хүчин зүйлтэй холбоотой байгаа. Тэгэхээр энэ хооронд болохоор яг үгээр нөгөө агаар хөрс болон хөрсний агаар болон агаар мандалтай агаар хоёр хоорондоо бас ингэж харилцан үйлчлдэг мөн агаард байгаа бусад хийнүүд хөрсөнд шингэх бас процессыг бас явуулж яадаг байгаа шингэж авах буцаад хөрсөнд явагдаж байсан агуулагдаж байсан бусад
хийх нөтлөхөөрөө агаарлуу бас бацаад шилжихтэй ийм цикл процессыг бас бий болгох юм нөхцөлийг бас бүрдүүлж яадаг юм зүйл байж байгаа. А мөн дээрэс нь болохоор энэ агаар маань хөрсний агаар маань тухайн урган хөрсөнд амьдрагч бичил өргөний эзэн болон ургамлын басад хэсгүүдэд амьдрах орчинд маш их чухал нөлөөллийг үзүүлж яадаг. За тэгээ мэдээж яхаа аргагүй амьсгалынхын процесс амьсгалах энэ бүхэл зүйлд нь бас маш их чухал тий амьдрах нэг өвчин зүйлийн бий болгоч яадаг юм зүйл байж байгаа. За тэгэхээр энд олсон байна. Амьдрагч тий хөрсний энэ хийн хэсэг нь түүнд амьдрагч урмал амьтан ба бичил биетнүүдийн амьдралд югаар сольжгүй өвчин зүйлийн нэг болдгоо гэж хэлсэн байж байгаа. За тэгэхээр ийм байдлаар хөрсөнд байгаа агаар маань тухайн хөрснийхөө амьдрагч тийм ээ хэсгүүд тэнд ялсмаг бий болох бүрэлдэх энэ процесс маш их чухал үүрэг өрөөлтэй байдаг байх нэ гэдгийг бол ойлгох хэрэгтэй. Мөн дээрэс нь болохоор энэ болохоор тэнд амьдарч байгаа организмын хувьд тийм ээ нэг хүчин зүйл байна. Нөгөө талаас болохоор яг үхэр нэгэнт хөрсний пицхийн хүчин зүйлийн нөлөөнд орохоор яг нөгөө нүсвчлэн хэрэг байна гэдэг хэмжээгээр энэ бол агаар ийм хэмжээ бол агуулаг одоо хязгаарлагдч байна. А мөн дээрэс нь болохоор хэдийн хэмжээний одоо ус чигээр хансан байна. Төдий хэмжээгээр нь агарын тоо хэмжээ болохоор бас тийм ээ хомогдож нэг бол тэлж байдаг а гэдгийг болохоор ойлгосон гэж бодож байна. За тэгэхээр зарим үед л одоо жишээлбэл бид хэд агаар татсан ч юм уу тийм тухайн ургамлын одоо үндэсэнд агарын бас солилцоо шаардлагатай учраас тэр үед ямар нэг юм шаардлага байгаа тохиолдолд тийм ээ энэ агаарынх нь орчин агаарынх нь одоо энэ нөхцөлийг бол сайжруулах тийм ээ ийм бас зүйлийг бас харж үзэх бас боломжтой болно гэсэн үг. За тэгэхээр ийм байдлаар байх нь. За тэгэхээр хөрсний одоо усны талаар хэдүүлээ дараагийн хэсэг рүү оръё. За тэгэхээр хөрсний ус нь болохоор хөрсөнд явагдах бүхэл төрлийн процессыд бол ус бол байнга оролцож байдаг. Тийм ээ? Байнга өөрийн өөрөөрөлийг бол гүйцэтгэж байдаг. За тухайлбал хөрсөнд ингээд бодисууд тийм ээ шилжин хөдлөх нь болохоор энэ ус тийм нөлөөгөрөл явагдана. Хөрсний чигийн хэмжээ болохоор тухайн бүтэц тийм ээ хөрсний бүтэц структур бүтэцтэй хэлбэржилт эдгээрт бол бас чухал нөлөө үзүүлж байгаа мөн физик хүчин зүйл механик хүчин зүйл эдгээрт нь бол бас тодорхой хэмжээний бас нөлөөллийг үзүүлж байгаа мэдээж хөрсний чиг ихсэгдсэн тэнд явагдах одоо дулааны солилцоо нас өсвөлээ тийм ээ босод бүхэл процессыг бас нөлөөллөдэй үзүүлж байгаа юм зүйл байж байгаа. За тэгэхээр хөрсөнд энэ ус маань болохоор ямархуу байдал байд юм бэ гэхээр нэгэнт л бид нар одоо ус гэд тийм ээ нэг тодорхой хэмжээний усан тослууд байлаа гэж бодход эдгээр усан тослууд бол хэд хэдэн гадны хүчрүүд бол нөлөөлөх нь ойлгомжтой. Тэгэхээр энэ ямар ямар хүчнүүд байд вэ гэхээр энэ болохоор нэгд нь бол хөндийн хүч байж таарна тийм ээ хөндийн хүч. За тэгээ дээрэс нь болохоор молекулуудын таталцах хүч байна тийм ээ эн хоёр усан туслын өөр хоорондын таталцах хүч байна. Молекулуудын таталцах хүч гэхээр энд нь одоо хөрсний эгэлхсгүүч юм уу байхад эдгээр нь болохоор бас мөн тийм ээ тодорхой хэмжээний таталцах хүчийг бол авчирч таар авчирдаг байна. За өөр хоорондоо тийм ээ ийм таталцах хүчүүд бол байдаг. За тэгэхээр эдгээрүүдийн хүчин зүйлүүдийн нөлөөндөө энэ хөрсөнд бол ус бол хатгалагдаж агуулагдаж байдаг а байж байгаа. За тэгэхээр хөрсөн нь болохоор агуулж байгаа хөрсний одоо өнгөн гэсэг давхар байлаа гэж бодоход энэ ч нэг юм жишээ хэлье. Өнгөн гэсэг давхар байлаа гэхэд аль төвшөнд нь байна уу гэдгээс шалтгаалуулаад хөрсний энэ ус нь давхар маань чигийн хэмжээ маань байна уу гэдгээс шалтгаалуулаад энэ нэгд болохоор энд нь болохоор потенциал буюу хөрсний усны потенциал гэж ярьдаг тийм ээ гэж ярьдаг тэр хэсэг нь бол тодорхойлогдж байгаа ялангуяа физик дээр бид гэдэг ярьдаг потенциал хүч болон кинетик хүчийг хооронд нь нэгээс нөгөө рүү яадаг потенциал хүч гэдэг болохоор ерөнхийдөө байршлаас хамаарсан хүч байдаг тийм ээ хэр өндөрт тухайн элемент газрын гадраас хэр өндөрт байна төдий хэмжээгээр тэнд бол потенциал хүч бол их байдаг.
хадгалагдаж байдаг. Үүнтэй адилхан хөрсний өнгөн хэсэгт тийм ээ байгаа энэ ус маань нэг маань потенциал хүч нь болохоор потенциал ус нь бол илүү байдаг. Хөрснийхаа гүн рүү орчихсон потенциал усны хэмжээ нь болохоор буураа явж яддаг юм бас хүчин зүйлүүд байдаг. За нэг ийм байдлаар за мөн дээрэс нь болохоор энэ ус маань тухайн энэ хөрсөн дотор юм ус хэлбрээрч байна. Хий хэлбрээрч байна. За иймэрхүү мөн холбоот ус гэх мэт иймэрхүү маягаар бас өөр хооронд нь ингэж ангиж өгнө гэж байгаа. За тэгээ ус нь болохоор ямархуу байдал байх вэ гэхээр тухайн одоо хөрсний бүрдэл одоо энэ нөхс өвчлүүдийг дүүргэсэн байдлаас шалтгааллаа тухайн хөрс ус маань ямар төрлийн ус вэ гэдэг нь тодорхойлогддог. За эхний альжинд одоо энд гарч байгаа энэ график дээрээс ингээ энэ зурнаас ингээ харахад бол энэ бол холбоот ус болон бүрхүүл усаас бүтсэн юм ус байгаа юм төлөв байна. Хэрэв энэ нүхний одоо хөрсний нүхс өвшил усаар дүүрсэн тохиолдолд чөлөөт ус байх тий нөхцөл бол илүү байх одоо алдцол баялагтай байдаг. Тэгэхээр хөрсөнд тавж байгаа ус маань нийт чөлөөт ус, хоёрт холбоот ус, гуравт бол бүрхүүл ус гэсэн юм хэлбэрт бол оршин. За тэгэхээр энэ юу яриад байна гэхээр эхний хэлжэн болохоор нөхс өвшлийг дүүргэсэн тохиолдол тийм ээ бид нар тэр хэсгийг болохоор бид нар чөлөөт ус гэж байгаа. Эдгээр чөлөөт ус нь болохоор ямар нэгэн одоо энэ игэл хэсэг хоорондын молекул таталцал байхгүй мөн капилляр тийм таталцлын хүчний нөлөөллөөс бол ангид оршиж байгаа. Зөвхөн потенциал хүчний үйлчлэлийн нөлөөндөр буюу хүндийн хүчний үйлчлэлийн нөлөөндөр байж байгаа усыг бол хэлж байгаа гэсэн үг байна. За тэгэхээр тухайн үед хөрс маань одоо энэний нөхс өвчлүүд маань энэ чигээр усаар ингээд дүүрсэн тий бүрхэгдсэн тохиолдолд чөлөөт ус бол илүү байна гэсэн үг. За тэгэхэд дээрэс нь болохоор эдгээр усууд маань доошоо бол нэвчлэлтийн байдалтай байна гэсэн үг. Доошоо ерөнхийдөө бол ингээд нэвчэн тийм ээ хүндийн хүчнийхаа нөлөө хөрөний нэвчэлт бол ихээр явагддаг байгаа. За тэгэхээр энэ холбоот энэ чөлөөт ус тийм үү те энд бол хангалттай хэмжээний ус байгаа тохиолдолд тухайн усыг авч хэрэглэх ургамал авч хэрэглэх боломж болцоо олмш дүүрэн нээлттэй байж байгаа гэсэн үг. Тухайн усыг бол авч хэрэглэхэд ургамал тийм энэ хувьд бол тийм одоо хүч аливаа юм бид нар бол хүчийн талаар ярьдаг. Тэгэхээр хүч бол тийм хангалттай шаардлагагүй байхгүй ялангуяа юм л үндэс тийм ээ усыг бол үнсээрээ олсорж явдаг шүү дээ ургамал тийм ээ. Тэгэхээр тэнд болохоор тодорхой хэмжээний даралтын тийм ээ үйлчлэл бол үзүүлдэг. Тэр даралтын үйлчлэлээс болоод усыг бол ургамал бол ингээд татаж тийм ээ сорж явдаг байгаа. Үнсээрээ сорж явдаг байгаа. Тэгэхээр тэнд бол тодорхой хэмжээний бол хүч бол байдаг. Тэгэхээр тэр зүйл нь болохоор тэр хүч маань энэ чөлөөт усыг авч хэрэглэхэд бол ал ямар нэгэн асуудалгүйгээр тий чөлөөт усыг одоо үнэхээр чөлөөтэй байдлаар тий авч хэрэглэхээ гэсэн. За холбоо ус гэдэг нь болохоор энэ молекулын таталцлын хүчний дор оршдог хоёр энэ хөрсний эг бүрдүүлэгч эгэл хэсгүүд тийм ээ бид нар үзсэн эгэл хэсгүүд хооронд байдаг. Хооронд энэ таталцлын хүч үүснэ. Тэгэхээр энэ таталцлын хүчний нөлөөндөр оршиж байгаа зүйл бол холбоот ус гэж хэлээд байгаа. Тэгэхээр энэ холбоо усыг авч татхад мэдээж энэ хоёрын хооронд үүссэн энэ таталцлын хүчнээс илүү бэжэж одоо үндэсний татах тийм ээ үндэс усыг татах хүчний илүү байсан тохиолдолд энд байгаа холбоот усыг бол авч хэрглэж ургамал ашиглаж чадна гэсэн үг. За дараагийн нэг хүч нь болохоор энэ бүрхүүл ус гэж байгаа. Тэгэхээр бүрхүүл ус гэдэг нь болохоор ихэвчлэн энэ жижиг ялангуяа маш эгэл нарийн одоо энэ шаврамцар төрлийн хөрсний тэр шаврын одоо нэг диаметр дээр ч эгэл хэсгээ дээр ч юм уу ийм бүрхсэн маягаар тий гадна хэсгийг нь бол ингэж бүрхэж тий тогтсон усыг бол хэлж байгаа бүрхүүл ус гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ бүрхүүл ус нь болохоор тухайн бүрхэц тэгээ дээрэс нь болохоор тэр одоо энэ материал байна тийм ээ үнийг татж байгаа энэ хоёрын хооронд үүсэж байгаа энэ хүч бол маш их
өндөр байдаг. Тэгэхээр энэ бүрхүүл усыг ургамалд авч ашиглах ер нь бол боломж байдаггүй. Тэгэхээр эдгээр нь болохоор ургамалд ашиглах боломжгүй бас чи гэж бид нар бас үздэг байгаа. За тэгэхээр энийг бол бүрхүүл ус гэж хэлдэг. Ийм байдлаар байдгаа гэсэн үг. Тэгэхээр эхний ээлжинд болохоор хөрсний чи гэдэг ойлголтыг бид нар үзсээс өмнө ус маань тэр ямар төлөвт байдаг вэ гэдэг зүйлийн талаар хөрсөн дотор байдаг зүйлийн талаар үзлээ. Тэгээд эдгээр усыг болохоор усны хөрсөнд агуулж байгаа ус хөрсний чиг маань бол усан давхар байдлаар бол ихэнх нь бол байна. Тэгэхээр энэ усан давхар маань байхдаа ийм зарим хэсэг нь болохоор холбоот ус, зарим хэсэг нь болохоор чөлөөт ус, зарим хэсэг нь болохоор бүрхүүл ус байдаг хэлбэрээр бол байдаг гэдэг бол ойлгоорой. Тэгэхээр хэрвээ тухайн хөрсөн дотор чөлөөт ус тийм ээ хангалттай их байх тохиолдолд болохоор ургамал бол ямар нэгэн чийгээр тийм дутагдах гэдэг зүйл бол байхгүй байх нь. Тэгэхээр эхний ээлжинд бол чөлөөт ус алга басны дараа нь болохоор холбоот ус үлдэнэ гэсэн үг. Холбоот ус ийг ашиглаад усны дараа болохоор бүрхүүл ус үлдэнэ. Тэгэхээр бүрхүүл ус үлдсэн ч гэсэн тэр усыг бол ургамал хэрэглэх ашиглах юм чадамж байдаг учраас тэр ус бол тэгээд тэнцэнэ бол хэдийгээр чиг гэж тодорхойлох боловч хөрсөнд тодорхой хэмжээний тэр чи ус хэмжээний чигийн хэмжээг бол агуулгатай тоо хэмжээ бол явж таарна. Гэсэн ч тэр болохоор ургамал ашиглах боломжгүй тий чиг буюу усны хэлбэр юм а гэж ойлгож байна. Тэгэхээр бүрхүүл ус нь болохоор одоо тэр одоо эк та байгаа тэр үрчлэхийн хүчин болохоор бид нар болохоор капилляр хүч гэж хэлдэг байгаа. Капилляр ус чиж бас хэлдэг. Тэгэхээр ерөнхийдөө юу яриад байх нөхөр бид хэд юм линзний пецк дээр юм линзний хичээл үздэг шүү дээ. Өндөр ингээд юм линз байла тийм ээ. Одоо энийг линз гэж бодоход тэгэхэд үүн талаар нэг ус хийхэд нэг ус чинь зарим ус нь болохоор гүтгэр зарим усны давхар нь болохоор ингэж нэг бол хотгор болж орж ирдэг тийм үү гүтгэр болон хотгор тийм. Тэгэхээр энэ болохоор гүтгэр хотгор байх нь болохоор нөгөө хамтаага тийм ямар таталцтай байна уу гэдэс шилтгаалаад гүтгэр ах хотгор ах гэдэг нь бол тодорхойлогдож байдаг тийм үү тийм. Тэгэхээр тэр тэнд үүсэж байгаа тэр хан болон тэр нөгөө ус хоёрын хоорондын тэр яг зааг дээр байгаа гэсэн нь болохоор маш одоо өндөр тийм хүчнийх нь хэмжээ бол өндөр байдаг гэсэн үг ахын. Тэр түүнийг татаж авахд их хэмжээний олон эсэргүүцэлтэй бол тулгардаг байгаа. Яг тийм байдлаар энэ одоо бүрхүүл ус бол тайлбарлагддаг. Бас яг харахгүй бас адилхан байгаль дээр байдаг нэг төрлийн энэ гүтгэр болон линзэнд ажиллагддаг гүтгэр болон хотгор ийм төрлийн одоо таталцлын хүчтэй холбоотой байдлаар бол үүсдэг гэсэн үг. За тэгэхээр нэг иймэрхүү ойлголтыг өгөөд за тэгэхээр дараагийн нэг зүйл нь болохоор хөрсний нэг бас хатуу хэсгийнх нь хэсэг тийм ээ. Хөрс маань агаар ус болон хатуу хэсгээс бүтэж байгаа тийм ээ. Агаар нь болохоор хий, ус маань болохоор шингэн хэсэг. За тэгээ хатуу хэсэг маань болохоор ийл хэсэгтэй хөрсний яг жижиг хэсгүүдийг болохоор бид нар хэлж байгаа байгаа. За тэгэхээр эдгээр хатуу хэсгээ болохоор одоо хэдүүлээ ийш хий болж хэлж аарай. За тэгэхээр энэ хөрсний хатуу хэсэг дээр хэдүүлээ хоёр зүйлийг хоёр төрлийн бүтцийг бид нар мэдэх ёстой. Нэгд нь болохоор структур бүтц гэсэн нэг юм ойлголт байж байгаа. Структур бүтц. За тэгэхээр энэ хөрсний хатуу хэсэг нь болохоор нэгд тийм ээ бид нар структур бүтцийн гэж байх нь. Хоёрт нь болохоор механик бүтц гэсэн бас нэг юм ойлголт орж ирдэг. За тэгэхээр структур бүтц гэдэг нь болохоор юг бид нэр ойлгох вэ гэхээр одоо энэ хөрсний жижиг ийгэл хэсгүүд тийм ээ эдгээр нь болохоор өөр хоорондоо ингэж органик бодисаас гарч байгаа бодлон ургамлын үндсээс ялгарч байгаа тэр цавуулаг мөн энэ ус тийм чиг хольцоос бий болсон юм агрегатууд бол үүсдэг байж байгаа ингэ өөр хоорондоо ингэж холбогдоод тийм ээ барьцлцсан юм хэсгийг бол хэлж байгаа. Тэгэхээр энэ барьцлцсан хэсгүүд нь болохоор янз бүрийн хэлбэртэй байж байгаа. Тэгээд түүнийг болохоор бид нар хэлэхдээ бүтэц гэж хэлээд байгаа. Структур бүтэц.
За тэгэхээр энэ структур бүтцүүд нь болохоор нэгд бол юм босоо багны хэлбэртэй байж болно, эсвэл ялцсан байж болно, бөөм байж болно, өрлөн байж болно, самран байж болно гэх мэт янз бүрийн хэлбэртэй үүсдэг байгаа. Тэгэхээр энийг яагаад бид нар ингэж бүтцийн илүү анхаард юм бэ гэхээр энэ явж явж юм одоо нөлөөлдөг байхээр одоо газрын гадар дээр ирсэн тийм ээ орж ирсэн хурд үндэсний хэдэн өмнө хэр зэрэг одоо доошоо шингэлттэй байх уу гэх мэт эдгээр зүйлсүүд мөн энэ одоо хөрсний пицэг тийм ээ нөхцөлд бол нөлөөлөл үзүүлдэг байх нь байна. Халуун дулаан чигийн солилцоо тийм ээ хөрсний халах нэг хөрөх үедээс бол халах үедээ хөрх үедээ яг буцаадны одоо бий болсон энэ агрегатууд энэ бусаад бутраа задрын гэх мэт тийм ээ. За тэгээ дээрээс нь орж ирсэн хурд үндэс борооны усыг нэвчүүлэх шингээх энэ шингээлтэн доошгоо хэр яаж явагдах уу? Тэр халуун дулаан дулаан дамжуулах процессны яг үг. Эдгээр зүйлсүүд нь болохоор энэ чи яг энэ бүтцээс нь бол шилтгаалж яадаг байгаа. За тэгэхээр энд зүгээр энгийн жишээ хэд тийм ээ ерөнхийдөө хар шорон хөрсөхэд бол бөөмөн бүтцтэй байдаг байна. За тэгэхэд ийм төрлийн одоо нөхцөл нь болохоор юу вэ гэхээр үржил шим сайтай байх тийм байдаг. За тэгэхээр дээрэс нь энэ бөөмөн бүтцтэй хөрс болохоор харьцангуй тийм ээ сэрэг бөөмөн гэ бөөрнгөө тийм ээ хэлбэртэй учраас тийм өөр хоорондоо ингэж тийм ээ нэгнийнтэй ингэ залгагдсан учраас одоо энэ дунд нь үсэх тийм ээ зай тийм үнийг усны нөхсөвшил агаар агуулах юм боломж болцсон бол илбэг болж ирдэг. Тэр нөхцөл нь бол бүрдэж идэг гэсэн. За тэгэхээр яа болохоор ус бол урамлын үндсийг тархах тий зөөг юм нөхцөлийг бол бий болгож идэг ийм байх жишээний гэх жишээний. За нөгөө талаас нь илсэн төрлийн одоо хөрс маань гэхэд бол ийм тийм тогтсон юм бүтэц байдаггүй. Яагаад гэвэл элсэн тийм одоо шимтэжлийн бодис ч юм уу тий органик нэгдлүүд, органик юм ялцмагуд их багтай байдаг. За тэгээд ийм болохоор муус чийг агуулах чадамж гэсэн баг байдаг учраас өөр хоорондоо ингэж нэгдэж тийм ээ ингэж барьцлдаж ийм бүтэц үүсгэх юм боломж болцсон маш их хязгаарлалтгүй байдаг. Ийм бас нэг юм нөхцөл байгаа. За тэгэхээр тэрийг болохоор бид нар ягтаа хөрсний ямар төрлийн бүтцтэй бэ гэдгийг арга та структур бүтц гэж ярьдаг байх нэ. Хэрэ босоо багнан байх юм бол мэдээж тэр багныхаа тийм ээ завсар цайгаар тийм ээ босод энэ процессыуд явагдан нэг тэлэн нэг акшн тийм ээ энэ зүйл нөхцөлд ямар байх вэ. За тэгээд дээрэс нь болохоор мэдээж ялангуяа энэ барилга байгууламжтай холбоотой зүйл төр гэсэн энэ талын юм их бол зайлшгүй бас мэдчих хэв щтэй хөрсний тухайн бүтцийн нөхцөл байдлаас шилтгаалуулаад тийм ээ тэр нөгөө цэвдгийн нөхцөлд хөрс харж хөөрөх энэ нөхцлүүдэд нуралт бий болохоос үүдэлтэй хөрсний нуралт бий болох гэх мэт иймэрхүү асуудлуудыг бас тойрох асуудлууд бас харгалзан үүсэх юм зүйл бол байж байгаа. За тэгэхээр ийм байна. За тэгэр дараагийн нэг юм болохоор нөгөө хөрсийг бүхий энэ хатуу хэсгүүд маань структур бүтэц үүсгэхээс гадна өөрөө болохоор юм механик бүтцтэй байдаг. Энэ механик бүтц гэдэг нь болохоор юу хэлээд байна гэхээр энэ өөр орондоо барьцлцсан чиг гэсэн ингээд агрегат үс юмуд ингээд бүгд ингээд бутлаад ингээд үзгээр хамгийн энгийн эгэл нэгж хэсэг рүү очдог. Тэдгээр эгэл нэгж хэсгүүдийг болохоор бид нар болохоор механик элементүүд уу юу эгэл хэсэг гэж хэлж байгаа байгаа. За тэгэхээр эдгээрийг болохоор бид нар хэлэхдээ бол жижиг хэсгүүдийг хэмжээсэн болохоор бид нар болохоор одоо тухайн хөрсний эгэл хэсгүүд тэдгээрийн эгэл хэсгүүдийн бүтцийг нь болохоор бидгээр бас хуваагаад одоо механик бүтцэнд бол хуваадаг гэж байна. За тэгэхээр тэр гурван бүлэгт бол хуваадаг. За тэр нь болохоор одоо элсэн зүрх үү тэ энэ клей гэдэг шавар уу. За тэгэхэд энэ хоёрын дундлын силт гэсэн нэг нэршлэр байж байгаа. Тэр нь болохоор энэ хоёрын манайхан болохоор элсэн зэр шавар гэх мэт маягаар нэг дөрвөн чиглэлд болох байгаа гэдэг. За яг үндэ болохоор силт үндэ гэж ерөнхийдөө нийтлэг олон улсын юм байдал хэлгээр болохоор сайн силт болон клей гэсэн гурван төрлөөр бол хувааж ангилж байгаа. За тэгээ өмнө хэлснээр энэ нөгөө хөрсний структур бүтцийг ингээд харж авах ингээд өөр хоорондоо барьцлагдсан тийм ийм байхад яг хөрсний өөрийнх нь механик бүтц нь болохоор ямар байх юм бэ гэхээр бүр ингээд тийм эхлэх хэсэгт ингээд нутаг яг хамгийн ихний анхдагч хэлбэрт нь бол
гэд оруулсан байдлаа хахад энэ болохоор хөрснийх нь бүтэц, энэ болохоор одоо механик бүтэц, энэ болохоор хөрсний структур бүтэц байна гэсэн үг ээ гэдгийг бол харуулж байна. За тэгээ бас нэг юм нь болохоор хөрсн гэдгээр өмнө болохоор тайлбарлаад хөрсийг ингээ гурван хөрсийг маш олон талаас нь бид нар тайлбарлаж ич хөрсний талаар ойлголтыг бүрэн дүүрэн авах шаардлагатай байдаг. За тэгэхээр хөрсн болохоор тухайн хөрсөн дээр тодорхой хэмжээний юм чулуулгууд бол байж байгаа тийм ээ. Тэгэхээр эдгээрийг болохоор чулуунаас гадна эдгээрийг чулуулгыг болох чулууг болохоор стүүн гэж хуваана. Стүүн болохоор бүр нэлийн том тийм ээ. Чулуунуудыг хэлж байгаа. За тэгээд дараагийнх нь болохоор чулуулг за тэгээд дээрэс нь хайрга гэх мэт орны энэ бол хайргыг бол хэлж байгаа. Үг байж байгаа. Хайрга. За тэгэхээр тухайн яг хөрсний бүрдэл хэсэгт болохоор бид хэд энэ хайргыг ер нь бол нэг яг механик хүсийг тодруулахдаа бол оролцуулдаггүй байж байгаа тухайн хөрсийг яг энэ болохоор хөрсний нэгж гэхээс илүү зүгээр дагалдах гэх юм одоо хашигний юм арай энийг бол авч үзэхгүй. За энэ та дараа нь бол арай ойлгоод ирэх бах. Тэгэхээр хөрс гэхээр ерөнхийдөө машин эсээс хакуулаад шавар хүртлэх тийм ээ эм эгэл хэсгүүдийн хэсгийг болохоор бид хэд бол хөрс гэж бас үзнэ гэсэн үг. Тэгэхээр хөрсөн дотор бид нэр одоо ийм хайрга майрга гэднийг тий оролцуулаад механик үтсийг бол тодруулдгүй гэсэн үг байх нэ. За тэгэхээр энэ хата үсгийн болохоор механик хэсэг гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ механик үтсээ болохоор яг өмнө хэлснээр Монголын нөхцөл шавар шавранцар болон хэлсэлцэр гэж дөрөв бол ангилж байгаа. За тэгэхээр энэ бүтцээ болохоор бид нэр яаж ангилд юм бэ гэхээр хоёр аргаар ерөнхийдөө бол нэгтгэлгүй байдлаар бол ангилдаг. Нэг нь болохоор шигшүүрийн аргаар тийм ээ шигшүүр аргаар бид хэдэн лабораторид шигшүүр бол ашигладаг байж байгаа. Тэгэхээр ийм шигшүүр, тэгээ шигшүүр болгон өөр өөр ингэсэн диаметр хэмжээстэй. Тэгэхээр тухайн одоо энэ хөрсийг бүрдүүлж байгаа энэ зүйлсүүд нь болохоор одоо хэдийгээр хэмжээний одоо энэс дээших тийм ээ, энэ диаметраас дээших. Энэ бол 4 мм-ийн диаметртэй хөрсүүдийг бол ялгана гэсэн үг. Ерөнхийдөө элсэнцэр төрлийн хөрсийг нь бол одоо ихний элчэнд нь их томоохон хэсгүүд буюу тэр хайрганы хэсгүүдийг бол ялгаж амжилна. За тэгэхээр энэ бол шигшүүрийн арга байж байгаа. За нөгөө нэг арга нь болохоор одоо гар аргаар буюу тий гараараа имэрч үзээд тэгэхэд ангилдаг. Тэгэхээр энэ имрээ тэмтрээд үзэхээр тухайн хөрс маань ингээ ширхэгтэй байж хэм бол хэлсэнцэр ямар нэгэн ширхэг ингээ ажиглагдсан нэмэгдэхгүй тэг өөр хооронд нь ингээ юм яаж байгаа юм шиг тийм юугүй байх юм бол ялгаагүй байх юм бол тэр ч юм бол шимэдэ шавар шаварлаг чиглэл рүү хүн дээрээс нөр хооронд нь ялгахтаа бид нар одоо ус нэмж байгаа тэг хольц болгоод тэг бөмбөлөө үүсч гинөө өөр хоорондоо ингээ нэгт барьцлж гинөөгүй юу гэдгээсэн шилтгаалгуулаад тухайн хөрс мэн эсвэл эсэнц рүү шавар руу шаварц руу гэдэг зүйлийг нь ангилдаг юм зүйл байж байгаа. За тэгэхээр ийм байдлаар тухайн хөрсний энэ механик үтсийг нь тодруулдаг гэсэн үг. За тэгэхээр энэ хат үсгийн тийм ээ хөрсний тэгэхээр эсгийг тодруулдаг байж байгаа. За тэгэхээр энэ чи болохоор бас нэг юм та хэдэд үзүүлэх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр болохоор юу харуулж байна вэ гэхээр өөр одоо олон төрлийн одоо англиудыг бол ашигладаг байж байгаа. Тэгэхээр олон төрлийн гэдэг нь болохоор тухайн газар орн нутаг, тухайн одоо улс орн ч юм уу тийм одоо олон зуун жилийн туршид одоо энэ судалгаа хийж явж байгаа ч юм уу нэг юм өөр гэсэн нэг юм судалгааны одоо стандарт нэгжүүдтэй болсон байдаг. За тэгэхээр эдгээр нэгжүүд нь болохоор зарим нэг нь болохоор ихэнх нь бол маш нийтлэг хэрэглэгдэх юм утгууд тийм хязгаарын утгууд бол байж байгаа. За бидний хувьд болохоор
ихэвчлэн одоо Орсын англилыг бол ашигладаг байж байгаа. За тэгээд нийт олон улсад бол төлхөө ашиглагддаг англи гэх юм бол за Америкийн энэ болохоор хөдөө аж ахуйн тийм ээ одоо тэр тэнхмийнх нь гаргасан юм энэ ашигладаг юм англи л. За тэгээд дараагийнх нь болохоор олон улсын хөрс судлалын нийгэмлэх. За тэгээд мөн одоо энэ зам тээврийн яамны илт гэж хэлэх багта одоо засаг захиргаа огны хариуцсан нийтийн тийм хэсэг нэг жин нэг англи байна. За тэгээд дараах нь болохоо Британий бас стандарт чилийн одоо яг хүрээлэн гэх юм уу тэдний гас гаргасан англи байна. За мөн дээрэс нь Германы англи гэх мэт тийм олон англиуд байна. Тэгэхээр эдгээр нь болохоор юугаараа ялгагдах вэ гэхээр одоо сайн хэлсэнтэй хязгаарын утгуудаараа яг хэдээс хэдийн хоорондох диаметртэй. Яг тэгвэл хатуу хэсгүүд маань пицэг буюу диаметр тий бит пицэг бит байна гэсэн тийм үү тий. Тэгэхээр диаметртэй байна. Тэр диаметр нөгөө хэсгийнхаа диаметраас нь шалтгааллуулаад ямар төрлийн одоо том жижигээс нь шалтгааллуулаад тийм ээ илсүү, илсэнцэрүү, шавруу тий эсвэл юунд оролцуулах вэ нэг хайрахт оролцуулах уу гэх мэт эдгээр зүйлсүүд нь тодорхойлогдчихжээ байна. За тэгээд энэ графикаас ингээд та хэд ингээд харах юм бол хэдүүл ингээд харах юм бол энэ ерөнхийдөө бол гравел буюу тий хайрга хайрганых болгоо энэ диаметр нь их хань утга нь болохоо миллиметрээр явж байгаа. Тэгэхээр логарифм овертэй. За тэгэхээр энэ болохоор 2 миллиметрээс дээш байх юм бол эдгэрийг бол хайрга гэж үзнэ гэж яг жишээ нэ. За тэгэд энэ 0000-ийн одоо 4 5 юм уу? 0.5-аас одоо 2 мм хоорондохын болохоор илс тийм ээ гэж үзэн гээд за гэхдээ баг зэргийн жоохон юм наа цаана юм зөрүүтэй байгаа зү тийм ээ нэг харж байгаа хин одоо энэ шаврын хувьд тийм ээ бас юм ихэнх нь ойролцоогоор 0.2 хүртэлх буюу түүнээс баг илсгүүдийг болохоор шавар гэж үздэг үзнэ гэсэн ийм англиуд ийм юнуттай байдаг байгаа. За тэгээд энэ тухайн хөрс болгоны битгээд аваад тухайн хөрс маань яг байгаль дээр болохоор дандаа илс, дандаа хайрга, эсвэл дандаа шавраас бүтсэн юм хөрс бол байдаггүй. Тэгэхээр эдгээр болгоны ингээ хольцтэй тий оролцоороос бүтсэн юм хөрсүүд байж байгаа. Тэгэхээр энэ тухайн хөрс маань яг юу нийлүү давуу юм бэ гэсэн юм байдлаар хөрсний ангилуудыг бол хийдэг байж байгаа. Тэгэхээр тэр ангилуудыг хийхдээ хэрэгтэй энэ гурвалжингийн энэ одоо Америкийн гаргасан Америк болон Английн ерөнхийдөө их ойролцоо юм ийм юу ашигладаг байгаа. Энийг ашиглаад тухайн хөрс маань ямар төрлийн хөрс вэ гэсэн англиг бол хийж өгдөг байж байгаа. Тэгэхээр энд нь болохоор юу гэсэн үг гэхээр бид нар нэг ийм газраас хөрсний дээж авлаа гэж бодъё. Тэр хөрснийхаа дээжээ болохоор ингэж англи гэсэн үг одоо шигшгийн шигшээд тийм ээ гараар тэмтрэхийн тэмтрээд тэгэд хэдэн өвн тийм ээ хуваар нь хуваад одоо жишээлбэл 100 грамм тийм ээ хөрс байлаа гэхдээ тэрний 20 грамм нь тийм ээ одоо шавар тийм дандаа 0 хөл 1.2 мм-с тотогшоо тийм үү тийм маш нарийн хэсэг байлаа. За үлдсэн хувь нь одоо юу илс байсан ч юм уу тийм 80 грамм. Тэгэхээр 80 өвн гэсэн үг. Нөгөөдөн 20 өвн ч юм уу. Тэгэхээр иймэрхүү байдлаар ингээд хувь оюугийн ялгасныхан дараа хувийнх нь харьцаагаар нь тийм ямар төрлийн хөрс вэ гэдгийг бол одоо англиг бол хийж өгдөгөө гэсэн үг. Тэгэхээр энэ юг бол ашиглаад энэ одоо диаграммыг уруул хөрсний английн диаграммыг ашиглаж хагаад тухайн хөрс ямар төрлийн хөрсний хөрсөнд бол багтах вэ гэдэг бол англиудыг хэрэгждэг байж байгаа. За нэг ийм ойлголт байгаа. За тэгэхээр энэ дээр болохоор та хэдэд бас нэг юм хэлэх юм.
Тэгэхээр тухайн хөрсийг механик процессын шалтгаалуулаад хөрсний юм ангиллуудыг хийж өгдөг байх нэ гэсэн үг. Тэгэхээр ямар төрлийн хөрс вэ гэдэг нь болохоор бид нэр хөвшин дээр хатуу хэсгийн тийм ээ хөрсний хатуу хэсгийг авч ярьж байгаа. Тухайн хөрсний хатуу хэсгээ дээрээс нь үнслээд энэ нөгөө нэг том жижиг юу гарна тий диаметр нь ангиллаад ингээд хуваар нь гаргаад хуваасан шалтгаалуулаад хэдэн өн дилинк байна уу гэдгээс нь ч юм уу тий яаж хагаад ингээд тийм төрлийн хөрс байна гэдэг юм тодорхойлно гэсэн үг байх нь шүү дээ. Тэгэхээр энэ ангиллуудыг бол хөвшин түлхүү ашигладаг. За манайхны бодлохоор биес нь бол орсын англи хэрэглэдэг гэсэн байгаа. Тэгэхээр орсын англи нь бол одоо жишээ Сибири хар хөрөн хөрс гэдэг ч юм уу тиймэрхүү маягаар хэллээд явждаг юм хэллүүдийг бол ашигласан байдаг. Тэгэхээр эдгэрийн бид нар бол яг тэр байдлаар нь ашиглахын хажуугаар нөгөө талаас нь болохоор тухайн хөрснийх нь яг энэ механик бүтцийнхэн бүрдэл хэсгүүдийн хажуугаас давхар тийм ингээд бичээдж явах юм бол олон улсад нэгтэй ойлголцоод бас тий харьцуулгатай би болохоо бас айгүй төгөн байдаг. Тэгэхээр ихэнх юмуд маань болохоор судалгаа болгоны маань ард болохоор тийм ээ. Тэр энэ механик бүтцийнхэн хэмжээ хэсгүүдтэй тухайн хөрснийхэн шин чанар дээр бол цайшгүй орж явж байгаа юм зүйл байгаа. За нэг юм байна. За тэгээд дараагийн нэг зүйл нь болохоор хөрсний морфолог шин чанарын тухай тэгээд ярина. Тэгэхээр хөрсний морфолог шин чанар гэдэг нь юу вэ? Хөрсний морфолог гэдэг нь болохоор юу яриад байна гэхээр бид нар зөвхөн өнгөн хэсгээс нь ч юм хараад тухайн хөрсийг ямар төрлийн хөрс вэ гэдгийг бол харж болно. Гэтэ тухайн хөрс маань болохоор босоо төсөлтэй энэ бид нар хийж ээж яг хөрснийхаа гүн рүүгээ ургамлынхаа үндэс дарахах тэр чиглэл рүүгээ ямар төрлийн хөрс байна гэдгийг бол тодорхойлох шаардлагатай байдаг. За тэгэхээр үүнийг болохоор бид нар энэ хөрсний энэ босоо төсөлтэй тэрнийх нь одоо босоо төсөлтийнх нь одоо градиент нь тийм ээ бид нар маш их сурсан шүү дээ энэ босоо тий өөрчлөлтийн тий гаргаж ирж судалдаг гэсэн үг байгаа. Түүнийг болохоор бичигэл хийдэг. Тэгэхээр тэр бичигэл болохоо хөрсний морфолог бичлэг бичгэж хийдэг байгаа. За тэгэхэд энэ нь болохоор юг харуулдаг вэ гэхээр тухайн хөрс хэр сайн тий бүтцтэй вэ гэдэг зүйлийг бол харуулж идэг юм байна. За тэгэхээр одоо энэ граф дээрээс ингээ харах юм бол энэ одоо хөрсний одоо энэ цэслэлтийг бид нэг иймэрхүү маягаар цэсэд ингээ харах нь. Тэгэхээр энэ болохоор хооронд нь бол ангиллуудыг хийж өгдөг. Энэ эхний хэсэг нь болохоор А хэсэг, Б хэсэг, С хэсэг болон дараагийнх нь болохоор чулуулаг хэсэг гэсэн иймэрхүү маягаар ингээ А Б С Б гэж ангилдаг. Тэгэхээр эдгэрийг болохоор А хэсэг нь болохоор хамгийн өнгөн хэсэг тийм ээ. Өнгөн хэсэг буюу хөрс одоо энэ маш идэвхтэй хэсэг байгаа. Энэ хэсэгт нь болохоор урмлын хөрс ялцмаг бий болж идэг. Тэгээ бичил организм метр их идэвхтэй амьдрдаг юм орчныг бол хэлж байгаа. За тэгээ дараагийн бие орчныг бол харахад бол бас хөрсний үндэс бол тархдаг. Яг гүнийг бол харсан хэсэг байж байгаа чинь иймэрхүү маягаар. За тэгээд C хэсэг нь болохоор чулуулаг энэ тэнд нь чулуулагтай баг зэрэг юм хөрсний үлдцтэй гэх мэт тийм. За тэгээд дараагийн хэсэг нь юм байна гэсэн иймэрхүү маягийн юм. Кей бол ерөнхий дүр зураг бол гарч ирдэг. За тэгтээ энэ яг энэ төсөлт хийхтэй болохоор өнгийн тийм ээ хаана ямар төрлийн одоо өнг байна, ямар шин чанартай байна гэхмэтийн маш нарийн бичиглүүдийг бол хийдэг байгаа. За тэгээд жишээлбэл одоо энэ дээр ингээд А хэсгээс өмнөх бол бас зарим үед л О хэсэг бас орж ирдэг. Тэгэхээр О хэсэг нь болохоор юу яа гэхээр нөгөө хөрсний тухайн хөрсний тийм ээ өнгө хэсэг буюу ихэнх ургамлын үлдэгдэл хэсэг байгаа хэсэг ихэнх нь болохоор ингээ хэсэг хэсэг үлдэгдэл хэсэг ингээд маш их жижигхэн юм өвлөн болсон тийм ээ тийм хэсгүүд бол байж идэг. Тэдгээр нь болохоор ямар нэг одоо хөрсний бактериудад ашиглагдаагүй үлдсэн тийм ээ
x-гүүд байж байгаа чинь иймэрхүү магийн x-гүүдийг болохоор o гэсэн гэдэг. За тэгээ x хэм болохоор юм гэдэг яг ялмаг үссэн x-гүүдээс болоод за тэгээд хамгийн a болохоор 1 2 3 гэх мэт ангилна. За тэгээд энэ болохоор transition буюу тийм энэ шилжилтийн бүс гэсэн байна гэх мэт. Иймэрхүү маягаар өөр хаанд нь ангилаад ялгаад гаа гэсэн үг юм. За тэгээд яг хоо ихэнх одоо тухайн хөрсийг бид нар ингэж морфолог цэслтийг хийснээр тухайн хөрс мэн хэр сайн хөрс вэ гэдгийг бол нэг тодорхойлох нь байна. За тэгээд тухайн хөрсний одоо жишээлбэл тэр A хэсэг зузаан багц сумаа мэдээж ургамлын одоо ургам хавргалтанд тийм ээ сайн нэг бол илэрхийлнэ гэсэн үг ээ болон о бол x-гүүд. За тэгээд зарим юмд нь болохоор чулуулгийнхан давхарын болохоор нэлийн одоо газрын өнгөсөр рүүгээ ингээд төрж явж ирсэн тийм хөрсч байж болно гэх мэт те. Иймэрхүү байдлаас нь шилтгааллаа тухайн хөрс ямар төрлийн хөрс вэ гэдэг нь болохоор бид нар ялгаа салгаж ангилдаг байх нэ гэсэн үг. За тэгээд тухайн хөрс одоо үүсэхдээ одоо тэр өнгөсөг буюу те ургамлын ургах одоо бичил организмуд амьдрах юм таатай орчны бас хэлж байгаа шүү дээ. Хөрс гэдэг мэн тийм ээ. Тэгэхээр энэ хөрсийг үүсэх бол маш удаан жил үргэлжилдэг процесс байж байгаа. За тэгэхээр энэ эдгэрийн одоо бүтцэн бол мэдээж маш төр хөрсөнд бол маш олон төрлийн үйл ажиллагаанууд бол явагдана. Үйл процессүүд нийт нь пицэг процесс явагдах нь байна. Хаалч хөрн тэгээ ус чийг дулаан намжуулна гэх мэт тийм ээ. Бидний яг судалгааны гол сэдэв хэсэг байгаа. Нөгөө талаас нь болохоор биологийн хүчин зүйлс бол бас зайлшгүй бас явагдана. Тийм ээ. Тэгэхээр эдгээр нь болохоор тухайн хөрс үүсэх тийм ээ нөхцөлийг бас бүрдүүлж яадаг. Тэгээ нэг ургамлын үндэсний системтэй чиг юмлоо орхоны үйл ажиллагаа бол мэдээж одоо тухайн хөрс үүсэх бүрэлдэхэд маш чухал нөлөөтэй байна. За тэгээд үндэсний систем хэдэж чинээ сайн ургас салгаж тархан төдөж чинээ бүтцийг үүсгэх бол сайн нөхцөлийг бол бүрдүүлнэ гэх мэт. За тэгээд иймэрхүү маягаар тэг хөрсийг бол тухайн одоо цааг цавсар их байх тусмаа тэнд нь орох гарах тийм ээ жижиг организмын хөдөлгөөнөд болон мэл идэвчэн тархах нөхцөлн ч гэсэн тий хэлхэ зарн тэлэгдэн энэ нөхцлөөсөө шилтгааллуулаад тухайн ургамлын үлдэгдлийг тийм ээ ялсмөх болгох задлах ийм олон процессыуд одоо гшат дараална тийм ээ явагдана. За тэгэхээр ийм нөхцлөөсөө болоод тухайн хөрсний бүтцийг бол сайжруулах хөрсийг бол сайн ашиглах юм нөхцлүүд бол бий болно гэсэн ийм байдалтай бол байх нэ гэсэн. Тэгэхээр ингээдээ бид нарын хувьд болохоор хөрсний талаар ойлголтыг тийм ингээд энэ хөртөл ингээд үтслээ. Тэгэхээр хамгийн гол зүйл байна. Тийм ээ. Одоо энэ 3 хэсэг байгаа. Тэрний бол агаар хэсгийг үзлээ. Хөрсний агаар, тийм ээ. Тэгээ хөрсний усны хэсэг, тэгээ хөрсний хатуу хэсгийг талаар үзлээ. За одоо тэгээ дараагийн хэсэгтэр хэдэл одоо хөрсний чиг рүү харна. За тэгээ түр баяр та. Баярлалаа.